2016 оны Говьсүмбэр аймгийн засаг даргын нэрэмжит сургалтын тэтгэлгийг гартуулж өглөө. Аймгийн засаг даргын нэрэмжит сургалтын тэтгэлэг авах иргэдийг сонгон шалгаруулах ажлын хэсэг хуралдаж, тэтгэлэг авах боллыг хангасан иргэдийг сонгон шалгаруллаа. 2016 онд нийт 110 иргэн материалаа бүрдүүлж ирүүлсэн байна. Үүнээс 2016 онд ерөнхий боловсролын сургуульд төгсөөд эхтэй сургуульд элсэн орсон 65 хүүхэд, 2 болон түүнээс дээш ангийн 33 оюутан байлаа. Хугацаа хасарч ирсэн 12 иргэний материалыг буцаасан юм байна. Журмын заасан бодлын дагуу хагас болон бүтэн өнчин, амжиргааны орлого багтай, мөн сургуулийн голч дүнг үзүүлэлт болгон хилэлцлээ. Ингээд сонгож шалгаруулах ажлын хэсэг ирсэн материалтай танилцаад хүүхэд бүрээр хилэлцв. Ажлын хэсэг хурлаараа хилэлцэж өмнө нь сургалтын тэтгэлэгт хамрагдсан хүүхдүүдийг энэ удаад хойшлуулахар шийдвэрлсэн юм. 2016 онд аймгийн засаг даргын нэрэмжит сургалтын тэтгэлгийг хагас болон бүтэн өнчин 15, ажилгүй хөгжлийн бэрхшээлтэй өрх толгойсон эмэгтэй, амжиргааны баталгаажих төвшингээс доогуур орлоготой өрхийн 40 суралцагчид нийт 55 иргэнд олгохоор шийджээ. Хагас болон өнчин хүүхдүүдэд 250 мянга, ажилгүй хөгжлийн бэрхшээлтэй өрх толгойсон амжиргааны баталгаажих төвшингээс доогуур орлоготой өрхийн хүүхдүүдэд 200 мянга төгрөгийн сургалтын тэтгэлэг олгох саналыг аймгийн засаг даргад уламжилж, аймгийн засаг даргын захирамж гарсан юм а. Аймгийн засаг даргын нэрэмжит сургалтын тэтгэлгийг гардуулах үйл ажиллагааг аймгийн засаг даргын хамгийн газар зохион байгууллаа. Тэтгэлэг тэнцсэн иргэдэд аймгийн засаг даргын батламж гардуулсан бөгөөд батламжийг аймгийн засаг даргын орлогч бэлэг гүмбрэл, засаг даргын хамгийн газрын нийгмийн хөгжлийн хэлтсийн дарга мөнгөн цэцэг нар гардууллаа. Мөн түншлэн аймгийн засаг даргын нэрэмжит оюутны сургалтын тэтгэлэгт хамрагдах болзол хангаагүй хүүхдүүдэд мэдээлэл өгөхөд сонгон шалгаруулах ажлын хэсэг болзол хангаагүй хүүхдүүдийн эцэг ихэнх хоёулаа ажил эрхэлдэг, бусад тэтгэлэг төлбөрүүдэд хамрагдсан өрхөөс нэг суралцагч байсан амьдралын боломжтой өрх өмнө нь тэтгэлэгт хамрагдсан иргэд хүсэлт эрилсэн байна хэмээн үздэй ажээ.